Гэр интернет дараа төлбөрт багцтай боллоо. Гэр интернет. Заавч та бүхэнд өрөө мэдээ хүргэе. Өнөөдөр 2018 оны 3 дугаар сарын 22-ны өдрийн Пүрэв гараг Улаанбаатар хотод орон 18 цаг дэгдэг минут боллоо. ТВ студийн 1-р суг Арад FM 103.6 гоног хамтарч энэ цаг мөчид Монгол коммент нэвтрүүлгийг орон даяар эхлүүлж байна. 3 дугаар сарын 22-ны жилүүдийн энэ өдөр Наурызын баярын өдөр буюу нарны баярын өдөр байдаг юун түрүүнд нэвтрүүлгийн эхэндээ Ас баруун хязгаарын Баян-Улгийн аймаг, Ховд аймаг, Налайх дүүргүүдэд амьдарч ажиллаж байгаа. За Монгол улсынхаа бүтээн байгуулалтад үе үеийн бүтээн байгуулалтад гар хувь нэмэр сэтгэл оюунаа чилээн зүтгэсэн Казах түмнийхээ төлөөлөлд бас Наурызын баярын мэндийг хүрхэн зүйсний хэрэг бах. За энэ нарны баяр буюу Наурызын баярыг Монгол улсад тэмдэглэн өнгөрүүлдэг аль биесний 143 мянган бүртгэлтэй Казах иргэд байдгаа гэсэн ийм мэдээллийг нийтэд өнөөдөр олон нийтийн онлайн сүлжээ хүргэж байлээ. Тэгвэл дэлхийд Наурызын баярыг яг өнөөдөр нэгэн зэрэг тэмдэглэн өнгөрүүлж байгаа 300 сая иргэн байдгаа гэсэн ийм мэдээллийн цахим сайтууд бичиж нийтэлж байна. Монгол улсын ерөнхий сайд Наурызын баярыг тохиолдуулаад Казах түмэнд мэндчилгээ хүргэж Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга амар хисгалан Наурызын баярын мэндийг бас одоо Казах түмэнд хүргэсэн байсан. Монгол улсын их хурлын дарга Мегон Бинхолдоос энэ мэндчилгээ бас нийт Казах түмэнд очлоо. За Ардчсан намын дарга Эрдэнэ Монгол улсын ерөнхийлөгч Баттулга нараас мөн одоо үндэсний цөөнх гэгддэг энэ Казах зон олонд хандсан Наурызын баярын мэндчилгээг өнөөдөр одоо олон нийтийн цахим сүлжээ нийтэд онцлон танилцуулж байгаагаас дуудахын зүйтэй бах. Ингээд Казах түмэндээ нарны баярын мэндийг өргөн дэвшүүлье. Нэгдүгээрт нь. За өнөөдөр ерөнхийдөө цахим ертөнцид хэд хэдэн асуудал яригдсан. Үндэсний бүхий холбоо, за эдгээрийн дарга өдрөдгуудтай холбоотой асуудал, үндсэн дүрмтэй холбоотой асуудал, за шүүх хууль хяналтын байгууллага дээр явж байгаа хэрэгүүд нь эцэслэн шийдэгдсэн гэд олон мэдээлэл бол нийтэд нийгэмд хүрж байгаа. Гол асуудал нь бас ерөнхийдөө асуудлыг илэрхийлж байгаа арга хэлбэр нь шийдвэрлэх гэж оролдож байгаа оролдлого нь өөрөө их тийм бодих муухар юм а гэдэг ийм нөхцөл байдал дүр зургийг харуулсан үйл явдал өнөөдөр Монгол бүхий өргөнд боллоо. Үе таалга эвдсэн, химгцсэн, хүч хэргэлсэн, за одоо бас юу гэдэг нэг ийм товчхонд бол нэг ийм нахаалны хэлбэрээр ийм асуудалд хандж байгаа арга хэлбэр нь их зохимжгүй харагдаж байна. Энэ үндэсний бүх гэдэг чинь үндэсний спорт, үндэсний одоо гэж хэлж тодтогдож байгаа. Манай одоо ууган гэж хэлж болохоор ийм одоо сүсгэрсэлтэй ч гэсэн гүн холбоотой юм зүйл үүсдэг. Энэ лүү маань бас ийм эрээ зэрэггүй халдж байгаа асуудал агуулга нь хэр зэрэг зүйд нийцэж байгаа зохимжтой зүйл юм бэ гэдэг асуудал дээр захим ертөнцийн нэлээд талцсан яриа хэлцээрийг явж явах шиг байна. Оюут толгоон гэрээг цуцлах асуудлаар бас өнөөдөр олон намын төлөөлөл нийтэд мэдээлэл хүргэжлээ. Энэ бол хууль эрх зүйн талаасаач нийгэмд үүссэн нөхцөл байдлаасаач олон улсад үнэлэгдэж байгаа үнэлэмжээрээч ер нь болоод цуслагдах 100% боломж бүрдсэн гэдэг энэ мэдээллийг бас өнөөдөр нийтэд хүргэсэн олонний анхаарлыг татж байгаа хүнд үр сэдэв боллоо. За нэг зүйл байна пүүжэн сүүлийн үед энэ нийгэмд гарч байгаа гэмт хэргийн гаралттай өсөх хандлагатай болоод ирж байна. Энэ юутай холбоотой гэхээр олон зүйлийн хүчин зүйл шалтгааныг нэрлэж байна. За харигталд, садар самун, ажилгүйдэл гэмт хэргийн гаралттанд нөлөөлж байгаа олон зүйлийг ярьж байгаа боловч ерөнхийдөө бас энэ манай Монгол залуучууд маань хит түрмгийн характертай болж байгаа ийм нөхцөл байдал асуудал агуулгын хувьд нь шалтгаан болоод байгаа юм биш үү гэдэг ийм зүйлийг мэргэжлийн улсууд нь хэлж ярьж байгаа шиг байна. Манай энэ өдөр мэдээллийн хөтөлбөр энэ митийн гол сэдвүүдийг ерөнхийдөө бол 19 цаг 30 минутын мэдээнд багтаачсан байгаа. За найруулагч бол чивтэрд нэг нөгөө 40 минутын хугацааг өгч байна. 18 цаг 40 минут хүртэл нэвтрүүлгийг үргэлжлүүлээрэ. Араас нь бас одоо ингээд шахаа хөтөлбөр зарлагдсан учраас та хоёрт ийм хугацаа байгаа шүү гэдгийг хэллээ. Яарад одоо үгээ энтэнд нь ороод төгтчээд явж байгааг бас үзэгчд маань ойлгоно байлгүй. За тэгээд өнөөдрийнхөө ураг хэлээд нэвтрүүлэгтээ товчхон тодорхой орж ирсэн. Наурызын баяраас гадна өнөөдөр чи Монгол хүн сансарт ниссний бас баярын өдөр тохиож байгаа юм байлээ. 1981 оны 3 сарын 22-ны энэ өдөр Жүгдэр тэмдгийн гүр архичаа гэдэг Монгол улсын иргэн за Байконурын сансрын союз хөлгөөр сансарт ниссэн. За дээрэс нь өнөөдөр чи усны өдөр тохиож байгаа юм байна. Усаа хэмцгээ, усаа гамцгай, усны эрүүл мэнд, усны одоо асуудлыг бас ярьдаг хилцдэг ийм өдөр юм тохиож байгаа юм байна. Өдөр шөнө тэнцэж байна гэд олон үйл явдлууд бас болж байгаа юм байна да. За, лайв нээчих гэж нээсэн байна. За, TVS Монгол гэсэн пэйж лайк дараад ороод ирээр үзэгчтэй яг энэ цаг үеч тавгдын үзэл бодол сан сэтгэлдлийг цензургүй дамжуулахад бэлэн байна гэдгийг тодтогъё. За, Монгол коммент нэвтрүүлэгт хаяглагдж байгаа хаягдсан сэтгэгдэл болгон эзэнтэй байх ёстой. Буух эзэн буцхаягтай байх ёстой гэдэг зарчмын нэг шаардлагыг тавьдаг. Бусдаар бол өөрөө үзэгч таавхан үг үзэл бодлынхоо тэр эрхчлөөндөө эзэн болж үлдэх ёстой гэдэг зүйлийг хэлий. За, Пүрэв гараг Баасан гараг хоёрт аль болох энэ өмнө ороод байгаа захидлуудыг төлхөөтэй уншия гэсэн тийм бодол бас байгааг хэлэх ёстой байх. Ураа хэлхийгөө. За тийм. Монгол комментэд нэгтгэе.
За, Казах түмний үндэсний уламжлалт Науризын баярын өдөр болж байгаа мэдээлэл 24 цагийн сайт дээр тавигдсан. Асбай баруун хязгаарын Баян-Улгийн аймаг Надах дүүрэг болоод бусдад сум суурин тосгон аж ахуйн нэгж байгууллагуудад ажиллаж амьдарч байгаа бүх одоо Казах зон олондоо Науризын баярын мэд хүргэсэн мэндчилгээнүүдийг нэгтгэсэн байдлаар цогц хэлбэрээр үзхийг хүсвэл 24 цагийн сайт дээр энэ мэдээлэл байх юм байна. 1. За, Ахмад Тамирчин Нинагва 59 наснда 100 км-ийн марафонд гүйж алтан медаль хүртэж байгаа мэдээллийг өнөөдөр Залууцэг.com сайт нүүр хуудсан дээр онцоллоо. Монголын хит холын марафон гүйлтийн холбооны баг тамирчид 3 дугаар сарын ихээр бүгд найрамдах Солонгос улсын Чежүү, Пусан хотуудад болсон олон улсын марафон гүйлтийн тэмцээнд эх орноо төлөөлөн амжилттай оролцож хос алтан медальтай бууж байна. Хос алтан медаль дотроо 59 настай одоо 60 насныхаа босгыг алхаж байгаа энэ Аза Буураа маань 100 км-ийн зайн гүйлтийн тэмцээнд амжилттай төрүүлж алтан медалийг авж байгаа Монгол хүний төсвөр төвчээрийг дэлхийд тамгалан харуулж байгаа юм гоё гайхамшигтай үйл явдлыг Залуу.com нүүр утсан дээр байршуулсан байх юм. Танд спортын өндөр амжилтыг хүсье. Монгол 105 бүгд бахархаж байгаа шүү гэдгийг хэлэх хэрэгтэй байхаа. За, Монгол Улсын ерөнхий сайд баруун бүсийн аймаг сумдуудад ажиллаад явж байгаа. Энэ онд цалин тэтгэврийг нэмнэ гэдэг мэдээллийг өнөөдөр бас одоо орон нутгийн иргэд олон нийтэд уулзах уулзалтын хоёр нийтэд хэлсэн ийм мэдээллийг олдон онцолчлоо. Ерөнхий сайд хөрвөлсөх Баян-Улгийн аймагт ажиллаж байгаа өчигдөр Тус аймгийн иргэдтэй уулзаж засгийн газраас хэрэгжүүлж байгаа ажил хөтөлбөрүүдийг танилцуулсан. Чингис Бондын 500 сая $5 үрийг дарж өрийн дарамтаас гарах боломж үрдсэн эдийн засгийн уналтыг зогсоож чадсан гэдгээ хэлээд 18 онд Ахмад настан болоод хөгжлийн бэрхшээлтэй иргэд цалин тэтгэвэр бүх төрлийн тэтгэмж нийгмийн халамжийг нэмэх чиглэлд Монгол Улсын засгийн газар ажиллана гэсэн ийм мэдээллийг бас олон сайт дээр тавьжээ. За, төр засгийн тэргүүн цалин тэтгэврийг нэмэгдүүлнэ гэдэг ийм амлалтаа өглөө. Ингэхдээ жухам яг хизээвэ гэдэг тийм тоочны тоог цаг хугацааны хувьд бол хидээгүй байна. Эргэж бид бас одоо энэ мэдээлэл дээр нэхэл хатуу байж хариулт авах гэж хичээж ирмэлзэж ажиллах болно. За, асуудлууд руугаа шууд оръё. Шүүхийн шийдвэрийг танилцуулахаар бүхий өргөний хаалгыг эвдэж орсон мэдээлэл Go.gov дээр гарсан. Дөнгөж саяхан Монгол бүхий өргөний хаалгыг шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын албаагчид эвдэж дотгоч нэвтэрсэн. Баян зөвлөмөргийн иргэний хэргийн анхан шатны шүүхийн шүүгчийн захирамж гарсан. 3 дугаар сарын 20-ны өдрийн захирамжид Монгол Үндэсний бүхий холбоо 17 оны 6 дугаар сарын 22-ны өдрийн хурлын тогтоолыг хэрэгжүүлэхтэй холбоотой гарсан тодорхой үйл ажиллагааг явуулахгүй байхыг Монголын Үндэсний бүхий холбоонд даатгахгүй гэсэн ийм заалт гарсан юм байна. За, энийг хүргэж өгөхөөр очсон шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагын албаагчд болоод энд бас байсан зарим тодорхой иргэдийн хувьд бол эсэргүүцэлтэй тулгарсан ийм нөхцөл байдал үүслээ. За, одоогийн Монголын Үндэсний бүхий холбооны удирдлагын хувьд бол эрүүл мэндийн шалтгааны улмаас энэ шаардлага мэдээллийг даваа гарагт авъя. Ирэх нэг өдөр авъя, бас эрүүл мэндийн тодорхой асуудал шалтгаан байна гэдээ ингэсэн боловч заавал одоо өгнө гэсэн юм уу? Иймэрхүү үйл ойлголцсон нөхцөл байдлаас ерөөсөө нэг ийм асуудлыг нэг ийм одоо юу гэдэг нэг ийм хүч хэрэгэлсэн арга барилаар шийддэг ийм тогтолцоо манай хуулийн хяналтын байгууллагт байна. Зөвхөн энд бишээ. Маш олон зүйл дээр нэг ийм одоо юу гэдэг нэг ийм төрийн нэр барьсан юм нэг дарамт байх нь хэр зохимжтой байдаг юм бэ гэдэг зүйлийг бодож ойлгож би энд нь зөв байна, тэнд нь буруу байна гэдэг зүйлийг үнэлж дүгнэхгүй. Тэртээ дэргүй шүүх шийдвэрийг гаргасан бол тэр шүүхийн шийдвэр тодорхой эн чинь хүлээж авах 10 хоногийн хугацаа байдаг шүү дээ. 10 билүү 14 билүү бүжээ эн чинь юу лээ тодорхой хугацаа байдаг шүү дээ. Заавал шүүхийн шийдвэр гарсан өдөр нь өгөх ёстой, хөргүүлэх ёстой гэдэг зүйл байдгүй л би даваа гарагт аль биесээр авъя гэсэн ийм тайлбар мэдээллийг хэлээд ингэсэн тэгээд одоо арга гэрийн усуудтай үл ойлголцолд хүрч одоо баг үндсэндээ нэг ийм зүйлээс ч юм болоод төр иргэн хоёрын хооронд багтан хэмжээний нэг ийм дай үүсэж шít. Ийм нөхцөл байдал бас өнөөдрийн гол сэдв сенсац болж яригдж байгаа шиг байна. За, оюут толгоон гэрээтэй холбогдуулаад тулгын шаардах бичгийг өнөөдөр олон намын төлөөллүүд Монгол Улсын засгийн газар их хурл хөргүүлж байна. Монгол Ардын Ёсголт нам, Монголын ногоо нам, Иргэний зориг ногоо нам, Монголын үндэсний ардс нам хамтраад оюут толгоон гэрээтэй холбоотой тулгын шаардах бичгийг нэр бүхий албан тушаалтнуудад хөргүүллээ. Энэ талаар өнөөдөр мэдээлэл хийсэн Манангийн хамтарсан засгийн газар болоод Ират Юнто компанитны хооронд 2009 онд байгуулсан оюут толгоон хогийн гэрээнд гарын үсэг зурсан албан тушаалтны нэг баяр зохицын офшор дансаар хэмжээний мөнгө олсон асуудал нийгэмд яригдж байна. За, энэ асуудалтай холбогдуулаад оюут толгоон гэрээг хүчингү болгох ёстой гэсэн асуудлаар үндэсний аюулгүй байдлын зөвлөл Монгол төрийн засгийн газарт бол албан ёсны шаардлага мэдээллийг хүргүүлж байна. Яагаад оюут толгоон гэрээг сайн муу гэдэг ингээд нийгэмд хоёр талцуулсан байдлаар яваад байдаг юм бэ гэдэг асуудал өөрөө их сонин зөрчилдөөд. Гайхамшигтай болцсон гэрээг нийгэмд зориудаар зохион байгуулалттайгаар захиалгатайгаар бид гутаанд одоо харлуулж муу муухай болгож үзүүлэх гэсэн ийм нөхцөл байдал явдаг юм уу?
Эсвэл энэ гэрээ угаасаа Монголын ард түмэнд ашиггүй алдагдaltaй Монгол төрийг хөрөнд оруулж өтөнд бариулсан ийм гэрээ болсон юм уу гэдэг дээр одоо бага насны хүүхд хүртэл ялгамжтай юм үнэлтийг нөгчдөг болсон. Маш олон жишээ баримт тайлбарууд явж байна. Маш олон үндэс шалтгаан нөхцлүүд яригдчихна. Маш олон баримтууд дэлгэгдчихна. Өнөөдөр гэхэд одоо нийтлэж бааваргаа бас энэ хэвлэл мэдрэмжийн байгууллагуудаар ярьсан нэг яриа байна. Яадын гэсэн чинь жилд 30 тонн алт олборлоод 2 тонныг нь мэдэгддэг. Мэдүүлдэг. Одоо Монголын төрд мэдүүлдэг. Үлдсэн нь хайчдгийг гэтэл жишээ нь мэдхгүй сууж байгаа. Энэ мэтээс асуудал яригдэн шүү гэдэг ийм зүйлийг бас өнөөдөр ярьсан байсан. Ардчилсан намын гишүүн гэдэг энэ ардчилсан намын бүлгийн ийм албан ёсны захим хуудсан дээр Баабаргоо энэ ярьсан яриа байж байна. Ингэж хэлж үрдүнгийн харилцаа 30 тонн алт лүүдөө үрдүнгийн харилцаа 30 тонн алт ойролцоогоор авч байгаа. 2.2 тонн бүртгэгдэл бас найдсан муу байхгүй болсон. Миний таньдаг Австрали хүн хэлжүүлээ найз нь онгоцны жилаач юм. Тэгээ оюутлогоос гарч байгаа бүтээгдэхүүний чинь нөгөө лабораториуд хэмжээний онгоцоор шууд лацж байгаа зүйж юм гэдэг юм шүү дээ. Тэр нөгөө паблик компьютерс тохны юм их чинь мэдээлж явах шүү дээ. Тэр Австрали онгоцны жилаач хэлж байгаа шүү. За энэ зүүн 4 тонн алт Монголоос зөвчлөө. Одоо шунж байгаа баригдчихвал яах чинь бүгд нь зөвч гэсэн байхгүй тэгэл гарчдаг. Энэ бол маш ойлгомжтой зүйлийг ярьсан байна. Одоо уг нь бол хүн харахад сонсоход тодорхой юм. 2.2 тонн алтал Монголын төрд мэдэгддэг. Өөрөөр хэлэх юм бол 2.2 тонн алт олборсон гэдгээрээ л Монголын төрд нөгөө нэг татвар нөгөө нэг гэрээ 34% нь оногдох тэр хувь хэмжээний асуудал яригддаг. Үлдсэн 28 тонн шахуу алтан зүгээр яг ийм байдлаар гардаг. Тэр онгоцны нисгэгчтэл нэг нисгэгчтэл 1 жилийн дотор 4 тонн алт зөөчдөг. Тонн нүүрс биш байхгүй да. Төв банк өөрөө нэг ийм хэмжээний л алт бүх одоо алтны компаниудаас жилд төвлөрүүлж авч байгаа. Нэг 20 гаруй тонн л алт авдаг шүү дээ манайх одоо. Алт тушаалт буурсан гэдэг. Тэгээд энийг одоо тэгээд бүр ингээд нэг арьсаараа хамгаалаад гайхамшигтай шүү гэж яриад яваад байна гэдэг өөрөө нь хэр зэрэг байх юм бэ гэдэг асуудал яригдж байгаа. Одоо өнөөдөр мэдээллийн цахим сайтууд дараа дараагийнх нь асуудлыг ярьж байна. Зориг таана байна. Тухайн үеийн 2008 онд тэр оюутлогын гэрээ үзгэлгэж байхад бас одоо мундаг гайхамшигтай болдоо гэж ярьжсэн Эрдэнэ соёлын сайд одоо хайцсан байна. Энэ хүн яг хаана байгаа юм бэ? Зоригт гэдэг хүн тэр цагаас хойш баг олигтой олон нийтэд харагдсан ба шүү дээ. Ямар бизнес эрхэлж байгаа юм? Хөрөнгө мөнгө нь ямар хуу болсон юм? Бас одоо ийм тийм асуудал байна уугүй юу гэдэг асуудал дээр хүртэл нэхэж эхэлж шүү дээ. За ингэхээр зэрэг улсыг тэжээж байгаа ер нь бол амар их орончдын дүр тоглосон улсуудын оюутлогын гэрээгс будаа болгож ин өндийлэхгүй маа гэдэг ийм тарих угаалтыг маш олон жил явуулчихлаа л. Харамсалтай нэг хэсэг нь итгээд эхэлж байна л. Үнэхээр гайхамшигтай болсон гэрээг харлуулах гэсэн зохион байгуулалтаа бүлэг ажилласаар байгаад хар юм шиг болгочлоо гэдэг зүйлд итгүүлж эхэлсэн. Дээрээс нь одоо хар толгоогоор хамгаалах гэсэн хүн үс цайцсан гэдэг ийм хошин шиг яриа явж байна. Тэр үед би хардлагатай байсан одоо толгойн өнгө өөрчлөгдсөн гэдэг ийм хошигнол хүртэл гарцсан явж эмгэнэлтэй л байна л. Энэ бол цаад агуулгаараа эх орон амар эзэнгүүдцнийг л харуулж байгаа. Монголоос 28 тонн алтыг хиндэж мэдэгдэхгүйгээр хилийн дээгүүр онгоцоор аваад нисээд явахт нь бид ангаагаал хараад үлддэг болсон байхгүй юу? Улсын хурлын гишүүн инх хоёр өнөөдөр бас энэ твиттерд бичснийг залуучууд ингээд ийм юу болгоод тавьчих л дээ. Одоо баннер боршуур шиг юм болгоод тавьж. Би энэ агуулгыг хэлэх гэж. Монголын баялагийг цөөхөн хүрээнд хувааж авч хулгайлж байгаа энэ асуудалд бид цэг тавих цаг болсон. Ирээдүгөө үр хүүхдээ улс орноо бодож нийлээд шудраг ёсыг тогтоох, төрийг цэвэрлэх, намыг цэвэрлэх энэ түүхэн үйл хэргийг бид өөр дээрээ галдуудаж эхлүүлнэ. Мүс зүсэж ард нь гарахгүй бол болохоо боллоо. Монголын нийгэм айдас хүйс арчаагүй амиа бодсон байдал руу нийтээрээ живж байна. Бүгд мэддэг, хэлж чаддаггүй. Яагаад гэвэл энэний цаана эрх мэдэл эд хөрөнгө хууль шүүхийн худалдагдсан этгээдүүд байна. Тэмцдэггүй ард түмэн мөхдөг гэж айхтар үгүй. Монголын ард түмэн мөх ёсгүй. Улсын хурлын гишүүн Ж2 гэдэг ийм зүйл хүртэл одоо ингээд энэ бүгд хинбэ гэдэг зүйл харагч хэлж шít. Яг энэ оюутлогын асуудал босоод ирсэн чинь. За олон намын төлөөлөл нийлж байгаа өнөөдөр нийтэд мэдээлэл хийгээд яг үндсэн агуулга нь шүү гэдэг зүйлийг тодорхой яриад өгчлээ. За манай энэ өдөр мэдээллийн хөтөлбөрөөр бас дэлгэрэнгүй гарч байгаа. Ерөөсөө цаад агуулгаараа юу юм бэ гэхээр үнэхээр сүржигж ийн гэж бити бодороо. Монгол эзэнгүүдсэн байна. Төргүү болчихсон байна.
хууль хэрэгждэг болцсон. Хулгайч болгон өгсдөг, өндийдэг, худлаа ярьсан болгон дэвшдэг, дээшилдэг ийм хандлага руу болсон. Гадны гар хөл болсон бүлэглэл болгон ингэж хүчээ авдаг, олон улсад офшор данстай болдог ийм хэлбэр рүү явцсан байхгүй. Одоо ингэж пүүжээ хэтээр олдох эрх алга. Нэг их том ардчлалын ардал ийм коммунизм амьдарч байгаа юм шиг явж байгаа шүү дээ. Тэгээ энэ дээр бас нэг зүйл харагддаг л да. Монгол улс засгийн газар маш олон удаа огцруулсан байт юм байна. Тий. Тэгвэл улсын хурлаа бол байнга хайцаалж хамгаалж одоо төр гэж дээдэлж ирсэн. Тэгвэл улсын хурл дээр одоо яагаад хариуцлага тооцож болохгүй юм бэ? Засгийн газраа огцруулж болдго юм бол улсын хурлыг яагаад тарааж огцруулж болохгүй вэ гэдэг нэг асуудал нэгдэж байна. Тэгэхээр энэ гишүүнээс эхлээд хэлмээр байгаа. Одоо энэ хүмүүс л өөрсдөө санаачлал гаргаж байгаа шүү дээ. Маш сүртэй мэдэгдэл шүү дээ. Харахад бол амар мэдэгдэл шүү дээ. Тэгээ хоёрдугаарт 27 жил ингээд бид нар чи арс нийгэмд амьдралаа гэж яриад байгаа шүү дээ. 27 жил монголчин төргүү, цагдаагүй, хууль хяналтын байгууллагагүй ингэж байгаагүй шүү дээ. Цагдаа байсан, тагнуул байсан, аюултай тэмцэх газар сүүлийн 10 жил ажилласан. Ингээ боксоор шүүх бүх юм нь байгаа мөртлөө яагаад энэ аюулгалч энэ хэл хахуулын асуудалд холбогдсон цагаан захтангуудын хэргийг нэгийг шийдэж чаддгүй юм бэ гэдэг зүйл байгаа байхгүй. Одоо нэг ийм юм байна. Угаасаа би ярьдэн шүү дээ. Үе гэж юм байдаг юм аа. Улс төрд үе гэж юм байдаг. Үе түрэх цаг болсон гэдэг. Инхээр яаж яахээр залуучууд бүгд хоошоо суудгалцсан. Үнэхээр өндөр боловсрал мэдлэгтэй үнэнхүү чин зүрхнээсээ их орно гэсэн бодолтой тэр залуучуудад энэ хөгийн худалдагдсан төрд алах ийм гарч байхгүй байхгүй юу? Нэгдүгээрт нь. Хоёрдугаарт нь тийм хүсэлж байхгүй. Эднэртэй холилдож, худгалдаж тэр сайхан сэтгэл, тэр их оронч үзэл хандлага, тэр гоё эзэмшсэн боловсрал мэдлэгээ шалаар нэг болгохыг хүсэхгүй байхгүй. Ерөөсөө Монголын залуучууд нэг ийм хоёр хэсэгт хуваагдчихлаа шүү дээ. Нэг хэсэг нь зүгээр л ажиглаж идэг. Зүгээр л хардаг. Асуудлыг бол одоо юу гэдэг компьютерийн араас юм уу гарцсны гараас зүгээр бичдэг, сошиалд идэвхтэй байдаг, гарч ирээд үйлдэл хийдэг. Нэг хэсэг. А үйлдэл хийж байгаа юм шиг харагддаг нь дандаа долоогчд байж байгаа. Одоо үндсэндээ нэг юм нам дагсан нэг тийм пялдаг айрам үсэж шít манад. Хамгийн аюултай нэг тийм ирлиц цөөвөрч байгаа шиг ийм нөхцөл байдлаар одоо өөрсдөө зэвсгэлсэн юм бүр нэг бүтэн сүрэг үсэж шít. Энэ одоо дараагийн ээлжинд төрийн эрхийг барих юм бол яах вэ гэдэг дээр. За оногцсон цагийн баг тал нь явчихлаа. Болцсон. Тийм шүү дээ. Хоёрхан сэдвээр ярьж идэл ингээл дуусчихсан. За сэтгэл жоох явуулчих. Бүх өвшөөрөө гаргаад өрөө төлөө ийм зөрчил залуус байгахдаа бүү юмнаас аа гэсэн мэн. Сайн байна уу? Захиаг уншаад өгөөч ээ бэлгээ хаа гэсэн мэн. Миний захиаг уншаад өгөөч гэсэн. Ямар хүн ямар хаягнаас явуулсан юм бэ? Гим тэргийн гаралд игсэж байгааг гол шалтгаан гадаадын иргэд олноор орж ирж даварж байгаатай холбоотой байхаа. Улсын хурал засгийн газар ажиллаа хийж ард түмнээ бодох цаг болоогүй юм арайчтэй гэсэн байна. Хүмүүсээ хүүхдийн мөнгө 50,000 асууж байхаар оюу толгойн гэрээтэй тэмцээ. Баялагаас ашиг хүртмээр байна гэсэн байна. Баялаггүй бол одоо ард түмэн юучгүй хоцорлоо ард түмэндээ өгч чадахгүй улс бол улс орноо хөгжүүлээч гэсэн байна. Баг банд юу хийгээ сууж байна гэж байна. Ориг өндөртөө улс за энэ ингээд зармаар ингээд дундуур нь ороод ирсэн тууж явах юм. Яг үнэн шүү гадаадын тэр тусмаа хужаа нарыг болмоор байна. Энэ бүсгүүчүүд чинь хужаатаа сууж хонцын хүүхдийн Монголд их боллоо шүү дээ гэсэн байна. Монгол улсыг цаазын ялдаа болгохын уриалж өгөөч ээ. Та хоёр чаднаа амжилт гэсэн байна. За үр зээлийг жирийн ядарсан ард иргэд бид төлж чадахгүй. Бидний үр зээлэндээ баригдтал амьдруулж байна. Бид тэгвэл үр зээлээ төлөхгүй байя тэмцэе гэсэн байна. Монгол цусаа хамгаалъя өгтө гадаад хүнтэй суухгүй байвал яасан бэ? Бүх юм үүнтэй холбоотой шүү гэсэн байна. За дээдсүүд чинь чи эцэн би эцэн гэж хэрэлдээл зарим нь хүүхдийн амнасаар зугаагаа гаргаад зарим нь хэсэг нь хөдөөгөр явж ард олонныхоо тархийг угаагаал байтал чинь ажилгүйд л ард түмний амьдрал дэлгээрийг хэвтэж байна шүү дээ гэж. Улаанбаатар паласын ард байгаа журмын хашааг сурвалжуулж өгөөч ээ. Хоёроо арай л амар байна. Удахгүй хүн дээр жална шүү эднэр. Байрны дунд байх нь зөв юм болоо да гэж байна. За яриад бахаар уриалаад төр иргэл хийсэн дээр дээл гэсэн сэтгэл ингэж. За ингэж яриад яах вэ? Бүгдээр Аазны тор шиг холбогдсон болохоор юу ч ярьж чадахгүй байгаа хаа. За та хоёр ярих нь чухал биш ээ. Хүмүүсийн сэтгэлийг сонс, сэтгэлгээг сонс, унш, хоорондоо ярилцаж суусаар цаг чинь дуусах юм аа гэсэн байна. Ажил хийхгүй байгаа улсын хурлыг тараахаас биш офшорчд авилгачдын асуудал шийдэгдэхгүй байл гэж байна. Тэтгэврийн зээлийн хүүг бууруулсан гэх боловч зээлтэй хүмүүст хамаарахгүй байна. 12 сарын зээлтэй ахин зээл нэмж авахд өмнөх зээлтээс сард хүү тооцдог тогтолцоог сурвалжилж ирж өгөөч гэсэн байна. 4-р сахилгын станц цалингаа өгөөч. Анх хоёрыг хордог тэрл юм байгаа үз орны хүн гэж баймаар байна шүү дээ л гэсэн байна. За бэлгийн өнөхөр шударгуй шүү ард түмнийг удирдаад манлайлан босооч айл гэсэн байна. Надад тийм эрх байт юм л да. Би нэг зүйлийг хэлээд байгаа шүү дээ. Сэтгэл гэрчиж байгаа болсоо. Чи та бүхэн өөрсдөө уриалаад ингэж тэр чинь хуулиар хориглогдсон байхгүй юу?
Та бүгдийг олон нийтийн жагсаал цуглаан янз янзын нийгэм чиглэсэн тийм өмнө самд өдөөнд төрхөлсөн хэлбэрээр агуулгатай мэдээллийг тэр битгийг л таны бичсэн сэтгэгдэл тийм сэтгэгдлийг уншихад энэ зөрчлийн хууль чинь биднийг ялалдаг болчихсон юм аа. Ийм нөхцөл байдал хандлагыг бас бод. Хоёрдугаарт нь энэ тэтгэврийн асуудлаар сурвалжлаач гэсэн саяны иргэний хүсэлт дээр би хариулт өгч байгаа. Сурвалжилсан байна. Сурвалжилсан байна. Монголын төр тэтгэврийн зээлтэй дэлхийд байдаг цорын ганц улс болсон. Ахмадуудынхаа орлогыг барьцаалж ингэж одоо юу гэдэг хоног өнгөрөөдөг анхны төр тулс одоо Монгол болж байгаа. Энэ дээр бүх мэдээлэл нь байж байгаа юм дөргөөмэн дээр. Энэ хар. Энэ оны 1-р сарын 16-наас эхлэн иргэд тэтгэврийнхээ 70%-ийг 12 сарын хугацаатай 12% хүүтэй барьцаалдаг бас. Өнөөдрийн байдлаар нийгмийн даатгалын сангаас 381,800 иргэн арилжааны 10 банкар дамжуулан тэтгэвэр авч байгаа гэсэн тоо байдаг. 230,800 иргэн нийт 680 тэрбум 900 сая төгрөгийн зээлийг арилжааны банкудаас 18% хүүтэй 36 сарын хугацаанд авсан. Хаан болон төрийн банк өнгөрсөн оны 1-р сараас 4-р сарын хугацаатай 15% хүүтэй тэтгэврийн зээлийг олгож гисэн. Гэвч хугацаа хэд богино тул энэ төрлийн зээл авах боломжтой иргэд цөөн байна. Тиймээс засгийн газраас тэтгэвэр авагчдын санхүүгийн дарамтыг бууруулах зорилгоор зээлийн хүүг бууруулах эхний алхмыг хийж байна гэд хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд мэдгэж байгаа. За энэ дээр ингээд ерөөсөө бүх тоо мэдээлэл дэлгэрэнгүй байж байна. За би агуулгын хувьд юу ярих гэдэг гэхээр зэрэг энэ тэтгэврийн зээл гэдэг дээр бас улс хуультай судалгаатай хандмаар юм бил. Энд чинь нэг үнэхээр хүнээ байцсан залуучууд байна шүү дээ. Аав ээж нарынхаа эмээ өвгөнөрийнхөө тэтгэврийг урт хугацаагаар авахгүйчаад тэгээд тэр улсад 30-40 жил ажилласан хөдөлмөрөөр нь өнөөдрийнхөө нэг тэр нэг хөгийн ядцсан амьдралаа залгуулж явж байгаа тийм ятуухан сэтгэл яг үннийг хэлэхэд тэтгэврийн зээл аваад өөртөө зориулсан ахмад настай хэд байна вэ гэдэг дээр гаргаад ирсэн тооцоо судалгаа байхгүй. Би юу гэж хэлэх гэж нэхээр хоёр тэтгэврийн зээл авсан хоёр хөгшин тутмын нэг нь хүүхдтэй авч өгч байгаа. Тэгээд тэтгэврийн зээл гэдэг чинь зүгээр л тэр ахмадын нэрээр ард нь байж байгаа тэр нэг юм шимэгчдийн зээл болчиход байна гэдэг зүйлийг л төрд бодож ойлгодог тийм усуд байдгүй магтаал гэдэг зүйл хэлэх гээд. Дараагийн нэг асуудлын Петрочайн байна. Петрочайныг асуудал өчигдөр бас манай пүүж ярьжсэн. Энэ бол ерөөсөө Монгол улстай байгуулсан гэрээгээ зөрчих ерөөсөө биелүүлэх юм асуудал байдгүй. Зөрчигдөөгүй зүйл залтаалах. Энд дотоодын ханган нийлүүлэгчдээс бараа бүтээгдэхүүн авна гэж байгаа юм байхгүй. Нийт ажиллах ажилтан албан агчид боловсон хүчний тэдэн хувь нь Монгол залуучууд байна гэж заасан байдгүй. Байгаль орчин экологид үзүүлэх энэ өр нөлөөлөлтөд жил болгон тайлгнаж тайлбарлаж явна гэсэн байхгүй. Газрын хөрсөнд хорохрол учруулахгүй зориултын зам харгуугаар энэ бүтээгдэхүүнөө зөөнө гэсэн байдгүй. Би юу гэж хэлэх гээд энэ хэрэг зэрэг энэ боловсруулах үйлдвэрээ хурдан барья. Нефт боловсруулах үйлдвэрээ маш хурдан байгуулъя. Энэ бүр утгаа алдлаа. Нэг л юм хэлээд байгаа шүү дээ. Маш олон жил уншиж байна. Нефт боловсруулах үйлдвэр. Яригдаж нефт боловсруулах үйлдвэр баригдлаа гэхдээ зэрэгцээд Монголын түүхийн нефтийн нөөц дууссан байвал яах юм бэ? Энд чинь юм чи хэмжээтэй шүү дээ. Газар дээрх баялагч хэмжээтэй, газрын доорх баялагч хэмжээтэй шүү дээ. Одоогоор мэдэгдэж байгаа мэдээлэлээр бол үндсэндээ Тамсгийн сав газрын түүхийн нефтийн нөөцийн бараг 80 орчим хувь зөөгдсөн гэж байна. Яг гоо дахиад нөгөө хайгуул судалгаагаараа хилээд явдаг юм байна нөөцийг ингээд одоо өргөтгөөд явдаг юм байна л. Гэхдээ энэ чинь хэмжээтэй шүү дээ. Ийм байдлаар яваад үр өгөөж байхгүй, өгс авсан ч юм байхгүй ингэж яваад бүтэн Тамсгийн газрын энэ сав газрын нөөц дуусах юм бол Монгол улс нефт боловсруулах үйлдвэрээр яах юм бэ? Оросоос түүхийн нефт авчирч Монгол боловсруулах юм уу? Тийм асуудал хүртэл яригдж байна. Тэгээд энийг бас өнөөдөр шуурхай маань хүндэж нийтэд хүргэсэн байна лээ. За сэтгэлдлүүд. За нэмд оржгойд өөрт нь ноо байгаа бах уу? Суудласаа огцрох гэж 80 юм болох юм байна дөө. Бараг л хаан шиг суулаачтай гэсэн байна. Эхлээд эх орон улс орны аврья, дараа нь цалин тэтгэвэр тэтгэмж халамжийнхаа асуудлыг ярья гэсэн байна. Монголчууд хүү төсөөр угаад дуусгаар байна л дөө гэсэн байна. За ороймд хоёроо наад их захиагаан цаг гаргаад уншаад дуусгах болдгүй юм уу? Наад захиа бичгээр хэдэн сарын дараа л уншигдах юм а гэсэн байна. Монголоо худалсан хулгайч нарыг барьж шоронд хатах хэрэгтэй. Цалинтай ээж мөнгийг хизээ өгөх юм бэ? Группт байгаа хүмүүсийн тэтгэмжээ тавихад амар мөнгө суутгаж авдаг шүү дээ л гэсэн байна. За энэ хүүхнүүдийг гадаад тариад
Харьяат хужаа хүнтэй явуулдууж 20 цагт хууль санаачилмаар байна л гэсэн маань ажлаа хийхгүй байгаа улсын хурлыг тараахаснаас офшорчд авилгачдын асуудал шийдэгдэхгүй. За үндэсний үйлдвэрлэлээ яагаад дэмжихгүй байгаа юм бэ? Хөдөө аж ахуйгаа хөгжүүлэхийн тулд хамгийн эхлээд бүртгэлжүүлэх хэрэгтэй шүү дээ. Манай үйлдвэр борлуулалт байхгүй болмоос 3 жил ажилласангүй. Одоо бараг дампуурлаа гэж. За энэ 8% гээд байгаа чинь жинхэнэ баг хүүтэй гэж харагдуулж шулж байна. Энэ талаар банкуудаар очиж ард түмэнд мэдээлэл хиймээр байна. Үндсэн төлбөрөөс бараг хасагдахгүй төлөх тусам анхны дүнгээсээ бодоод хүү аваад байна. Уг нь хасагдсан дүнгээсээ бодоод байх ёстой штэ л гэж. Уул нь бол тийм. Тэгээд энэ талаар бид нар сурвалжлах гад банкны хаалга мөргөд очиод онгойлгохлоор зэрэг энэ талаар яриа өгөхгүй. Энэ талаар мэдээлэл өгөхгүй. Энэ талаар сөрөг мэдээлэл гарах юм бол бизнесийн байгууллагын нэр төлөлд халдсан хэрэгээр зөрчлийн хуулиар та нарыг шийдэх шүү, гомд гаргах шүү гэдэг ингэчдэг. Тэгэхээр одоо үнэн зөв мэдээллийг ам хэлгүй шүү дээ банкнууд чинь. Яриулах сонирхолгүй л байх шиг байна л да. Тий. Энэ чинь маш их хэмжээний мөнгө эргэлдэж байгаа учраас тийм л. За баялагч нь дууслаа чтэй хөр монголчуудаа гэсэн байна. Төрийн банкны халамжийн асаргааны мөнгийг нэг өдөр өгөөд санхүүжилтэд буцаагаад татсан гэх юм а. Тим юм байдгийн болоо та хоёр сурвалжлаач гэж байна. Очир бод ерөнхийлөгч охинтойгоо хятадуудаа нийлээд зээгээд дууссан. Зөөгөөд гэж юм болов? Зөөгөөд дууссан. За амжилт төсөө 50-ыг хизээ өгөх юм болоо 20-оос гээд байсан хизээ өгөх юм болоо гэд. Өнөөдөр чи 22 нь тий. 20-оос хойш ордог гэдэг байна. За одоо дамжны хүү хэрэгтэй байна л гэсэн байна. Нэмдэр станцангоо 2 шиг Монгол бүхий хөгжлийг авч явж байгаа хүн байхгүй шүү дээ л гэсэн байна. Манан гадаадын нууц олигархуудтай хамт олон улсын шүүхэд өгөөч ээ. Улсын хурлыг тараах хэрэгтэй. Нэгдэж жагсах хэрэгтэй штэ л гэсэн байна. Архитны хуулиа чангаруулал да энэ залуучууд чинь живлээ штэ. Архи гэж юм амар байна. Дүнгэж түрүүхэн бас манай хуулийн байгууллагын цагдаа хүчний байгууллагаас төлөөллүүд ирэл нийгэмд гарч байгаа гэмт хэргийн асуудлаар ярилцлагын төрөгөдөл явлаа л. Тэгээ би нэвтрүүлгийнхэн ч ихсэн илжил байсан. Ерөөс энэ манай залуучуудын ааг омог гэж юм үнэхээр дарагдгаа болчихсон. Өнөө өглөөхөн бас энэ цагдаагийн албаагч бас телевизээр ярилцлага өгөө сууж ирсэн. Байрнаас гарч ирж исэн 3 залуу, байр руу орж явсан 4 залуутай хальт мөрөөрөө шүргэлцэл өнгөрөхийн хоорондоо л зодоо үсгэсэн. Зодоо үсгээд нэг залуу газар дээр нас орсон. Нас орсон залуу 3 хүүхэдтэй залуухаа байсан. 3 хүүхэд өнчиржүүлсэн. Нөгөө тархин дээр нь дэвсээд алдсан залуу 2 хүүхэдтэй дөнгөж гэрлээ удаагүй жисэн залуу. Ингээд бодол та бид нэр маш жижигхэн юмнаас ийм амар асуудал ус. Нэг л үнэхээр нэг сүүлийн үед нэг харагддаг хандлага төр болсон байхгүй. Сая тэр цэргийн баяр тэмдэглэл өнгөрүүлж байгааг чаар нэг л ийм дэвсэн л усууд. Яг үнэнхүү их орныхоо төлөө тэр зүрх зориг нь ингэж цохилдог юм уу гэхээр бас их сонирм. Зүр бааранд болсоо балаа авдаг ерөөсөө яавал яачихал ийм л нэг амар асуудал байж идэг. Үнэн сүр. Тэгээд эннийхээ ард гарч байгаа тэр нөхцөл байдлыг нь бодолт. Зүгээр л нэг 2 залуу хальт мөргөлд шүргэлцээд өнгөрсний ардтал дээр 5 хүүхэд өнтөж өсөж шít. Хохирогчийн 3 хүүхэд, хохироосны тэр хэрэгтний 2 хүүхэд ингээд 5 хүүхэд 2 ихнэр бэлэвсрээд 5 хүүхэд өнчрөөд үлдчихэж байгаа. Зүгээр л аимшиг байхгүй. Бид нар өөрсдөөсөө шалтгаалах олон зүйлийг төрлөө чихгүйгээр шийдэж болох юм аа. Энэ төрд бас дампуурал байна, ялзрал байна. Энэ одоо жишээ нь бидний ааг омгийг төр ямар хуулиар яаж зохицуулж өгөх юм? Даруухан байх тухай хууль гаргаж болохгүй шүү дээ энэ чинь. Бие зөв авч явахын тухай одоо энэ чинь тийм ч дээ нас биеийн хүрсэн 20 гарцсан 30 моц гарцсан залуучууд дээр яг юу явах юм бэ? Ингээд чи ингээд харал та жишээ. За энэ байна одоо. Автобусны жолооч эмхтэй байхгүй. Ерөөсө хороод хийдгүй ажил хийж байгаа хүн энэ. Яг зүгээр олон хүн тээвэрлэж байгаа. Энэ давуу ирэх болох юм гинэ. Гарцаар гарч байгаа хүүхдийн хувьд олон хүн тээвэрлж явж байгаа автобус давуу ирэхтэй байх юм гинэ. Тэгээ скул полисигээд энэ сүүлийн үед бол харин энэ зам дээр гарч байгаа ославарыг маш их хуваар багсгаж байгаа улсууд бол энэ шар хантаацтай эцэгчүүд байхгүй. Тэгсэн ирээд энийг ингэж загнаж юм. За зүгээр сонс одоо тань. Сонсон. Хаан зогсох зоргоор зогсох хэрэгтэй юм. Ингэсний чинь зоргоор зогсох хэрэгтэй юм. Тэгээ хамгийн сүүлд орохдоо хэлж хаан зогсохгүйгээ чамаар заалгах юм гэж. Тэгээ ийм одоо мудак байж болохгүй шүү дээ. Энэ бол зүгээр л тэнэглэл байхгүй юу?
Гэхдээ та автобусны жолооч байна уугүй юу гэдэг чинь хамаарахгүйгээр адилхан хүүхд төрүүлсэн байгаа шүү дээ. Ээж л байгаа шүү дээ энэ зэргийн хүн бол. Их хүн л байгаа шүү дээ. Хүүхд байхгүй юу? Хэний ч хүүхд байсан ялгаагүй. Гэхдээ хүүхд гаргаад өнгөрөхийн төлөөнөөс гарч байгаа зан энэ. Тэгээ ерөөсөө нэг ийм сони юм байна шүү дээ. Нийтийн тээврийн салбарт ялангуяа бүр нэг хандлага байна. Яагаад энэ том аврын автобус барихаараа орчлонгоос тасарч ажил хийж ийн гэж ойлгодог юм бэ? Эсвэл тийм сэтгэлгээтэй хүмүүсийг түүж ажиллаж авдаг юм. Яриха болцсон байхгүй юу? Үзэн ядаад эднэр чин ажил дээр ирж дарамтлаад зарим нь бүр алах ятах тухай яриад автобус нэгтгэлийн залуучууд тэгжсэн шүү дээ. Аккумулятор өндөр үнээр шахдаг, дугуй ингэж авдаг, ингээд асуудлын ярихаар бөө юм болж ирсэн. За одоо төвөгдөө үүлэндээ болог гэхээр гаргаж байгаа характер хандлага нь энэ багхгүй. Ийм сонирм болчихсон. Би олон хүн дээвэрлээ явж. Чиний зогсгсон тоогоор ч зогсгсон. Гэхдээ зогсдог байхгүй юм дээр. Хинч байсан зогсдог байхгүй юу та. Тэгээ одоо яаж ирэхээр сургууль дээр ингээд түрүүчийн хүүхд чүргээд унгаацсан автобусны жолооч өнөөдөр ерөнхий боловсролын сургууль дээр явж байна. Юу гэж явж байгаа гэж ангийн багштай уулзсан юм аа. Гомдлгүй гэсэн бичиг авахгүй явж байна гэж. Багшаас нь гомдлгүй гэдэг бичиг авах гэж шүү дээ одоо. Тэгээ сүүлийн үед энэ автобус нийтийн тээврийн асуудлыг яриха болчихоор зэрэг бүх юм газар. Одоо он гарснаас хойш 1800 төрлийн ославарыг энэ усууд гаргацсан байж байгаа. Нөгөө автобус барьж би олон хүн тээвэрлж явж байгаа гэдэг давуу ирэхээр энэ давуу ирэх болохгүй танарт илүү хариуцлага болох ёстой юм шиг байна. Бүх юмд нэг жоохон сэтгэл дутж байна найзуудаа. Тэгээ нийтийн тээвэрт одоо баахан 45 сая төгрөгөөр нөгөө хийн түлш 50 гэдэг юм яриад явах юм. Тэгэл баахан шинэ автобус орж ирүүлнэ, парк шинжилнэ гэдэг юм ярихаас илүү эхлээд энд ажиллаж байгаа хүмүүсийн ухамсарлаг харьцаанд нэг жоохон санал нэг байна надад чи хиймээр байна л да. Маш олон жил ийм ажил өгүүлэгдэж шүү дээ. Өгүүлэгдэж гэж юусэн маш олон жил энэ улсуудын харилцааны асуудлын ёс зүйн асуудал нь маш олон жил яваад энийг ч одоо яах ч аргагүй байхгүй. Энийг яаж өөрчлөх юм? Энд ч одоо яах юм? Газан автобус авч өгөөд өөрчлөгдөх юм уу? Бага хандлага нь юусэн энэ байхгүй. Энэ дээр бас нэг шалгуур шаардлага гэдэг юмыг тавьж юм. Хоёрдугаар одоо нэг сүүлийн үед нэг ийм юм байна. Энэ өрхийн үйлдвэрлэл болгоныг төр дэмждэг болсон. Засаг санхүүжүүлдэг болсон. Хөнгөлтөө зээл тусламж олгодог болсон. Тэгээ нөгөө нөхдүүдийн эргээд иргэдэд барьж байгаа хариу нь. За одоо жишээ нэг хэрцэн гурилын үйлдвэр байгаа. Сүүлд нь нэр ус нь гарч ирэл. Энэ хэрцэн гурилын үйлдвэр учраас юу хөө бүх зүйлийг хамаад гурил болгож уудлаад биднэрт зарж байгаа. Чи би гэхгүй сүүлийн үед яг гурилд зуураад илдээд хэрчээд хоол хийдэг айл Монголд ховрдсон. Нийслэлд. За Монголд ч юу юм бэ? Хөдөөнийхэн бол хийж байгаа. Хотод бол ховрдсон. Дандаа бэлэн гурил аваад хоолоо хийж тулцсан. Цаг заваа хэмнэжээ. Олон одоо эдийн засгийн одоо бус цаг нар олон агуулгаараа хэрэгтэй баг. Тэгээ эднэрийг дэмжихээр зэрэг ийм юм болж байгаа. Юу юм? Хөгжөрцөн гурил дэвтэж юм. Одоо үйлдвэрээс буцаагаад татагдсан байхгүй юу? Тэгэхээр дэвтэж хаа. Тэгээд заа чи орчныг хар заяа. Хэрцэн гурилийн үйлдвэр байхгүй юу? За зуурцсан гурил мөрөл нь хэд тонцсон байгаа юм мэдэхгүй. Тэр энэ тэр харж байна уу? Ийм сенс мэдсэн дээр атаач. Утгагүй юм. Энэ хараа. Шилэн хүмүүн явж байгаа. Хэрцэн гурилын үйлдвэр дотор одоо шилэн хүү явж байгаа гэж бодсон. За ингээд энэ ингээд бичлэг бүгд байгаамаа. За би зүгээр товчлоод цаг хэмнэх үүднээс ингээд товчилж жоод юу яа гэж бодсон. Зүгээр үзэгчд сэрэмжлээд авах. Энэ харуу сая. За би тэр үйлдвэрийнх нь нэрийг л харуулчих гэж бодсон. Нэг ч гэсэн иргэнд хэрэг болох болов гэдэг үүднээс. Тэгээ энэ минь бол одоо зүгээр л цэвэр сэтгэлийн юм байгаа ч тийм. Засаг дэмжлээ, тоног төхөөрөмж авах зээлийг ч хөнгөлтөө болгоод өглөө. Байр орчиндөө цэвэрхэн шиг байгаад тэгээд бас нэг юм хүн холихддаггүй нэг иймэрхүү хугацаанд дуусаад зарагдахгүй хугацаанд дууссан юм бол хайчхал та энийг. Тэр тооцоо хэрцэн гурилын үйлдвэрийн чинь зардал эрсдэл тооцоолох хэрэгтэй. Тэр чинь нөгөө 800 үйлдвэргээд нөгөө өмнөх засгийн үед төсөл явж байхад танилцуулж ирсэн. Хэрцэн гурилын үйлдвэр яг ингээд ажиллаад явхад бол хөөрхөн ашиг олддог юм байл шүү дээ. Тэр нэг шунал гэж нэг юм хүнийг гэсэн үнэхээр алах юм аа юу.
муудснаа хайж чаддаггүй нэг тийм сэтгэл нь дэвчихгүй шүү дээ. Ийм зүйлүүд бол зүгээр л биднээс шалтгаалж байгаа юм л та. Тэгэл төр төмнүүдтэй төрсөн бие хоёр нүдтэй л гэдэг. Тэр төр тэгээд олон нүднийхээ нэгээр нь ийм газрууд олж хараад шалгаач. Харахгүй шүү дээ. Харсан ч тэгээд нүдэд дараад явчихж байгаа байхгүй юу? Карман дотор харчихж байгаа байхгүй юу? Энэ нэг төрийн ажиллагаа чимч юусэн хитвчин дотор хийгддэг болчиход үнэн төвхтэй шүү дээ. Иргэд гомдол гаргаад саналаа тавьдаг, шалгасан нэртэй болдог нэг ерөөсө бүх юм тохироо зогцоод нэг дээр үе нэг манжийн үед амьдарч байгаа юм шиг юм бүх юм ингээ нударган дотор ингээ шийдэгдчихдэг юм болсон. Одоо яг энэ Монгол комит нэвтрүүлгийн дараа 19 цагаас ярилцъя гэдэг нэвтрүүл гарна л та. Энэ авилгалтай тэмцэх газрын олон нийтийн зөвлөлийн тэргүүн Баасан гэдэг хүнийг дуудсан байгаа. За бид хоёр ярилцсан. За ярилцахдаа тэгвэл яг саяны асуудлыг ярил л та. Авилгалтай тэмцэх газар олон нийтийн зөвлөл яагаад энэ олон бүх юм нь ил байгаа юмнуудыг яагаад шалгадаг юм бэ, хийдэг юм бэ? Асуудлууд яагаад сонжоод одоо хүртэл явцсан бэ гэдэг зүйлүүдийг л ярив. Гэхдээ одоо чи битэрийн хувьд бол за миний хувьд бол одоо жишээ сүүлийн үед тэр хүн гүтгүүлээд байгаа юм шиг байна. Жишээ нь Санжин Баяр гэдэг хүн гүтгүүлээд байгаа юм шиг байна. Авилгатай газар шалгаад нэр төрийн цэвэрлээд өгөөч гэж хүртэл гуйлаа шүү дээ. Даш зоржийн зоригт гэдэг хүнийг ард түмэн нэхэд байна. Лүүмэтийн ганс ух гэдэг хүнийг нэхэд байна. Тэгээ шалгаад өгөөч. Хуулийн байгууллагын ажиллаад өгчөөч. Энэ усууд буруугүй гэдэг. Буруугүй бол тэрийг нь тогтоогоод өгчөөч гэдэг ингээд асуудал ярихаар ерөөсөө ажил. Би амиг хэлээд шүү дээ. Бүх л юм яг тийм нэг манжи үеийн ийм хэлбэр рүү орцсон. Бүх юм нударган дотор шийдэгддэг болчихж байгаа. Одоо ингээд нэг жишээ байна. Уулын байжуулах эрдэнэ төлбөр заяа. 11 ботномыг 14 тэрбум 600 сая төгрөгөөр үнэлж гэрээ хийжсэн байвал яах юм? 11 ботном. Юу гэдэг ботном гэж? Монголын байгалийн шинжилгээ ухааны академийн ерөнхийлөгч гардтгүй эрдэнэ төлбөрөөс эрдэм шинжилгээний бүтээл нийлүүлсний төлбөр 14 тэрбум 600 сая төгрөгийг нэхэмжилт шүүхт хандлаа гэж. За шүүхийн өмнө дэлгэн тавьсан гэрээ нь худалдан авалтын ажиллагааг ил тод байлгах эрхэм зорилго дэвшүүлэн ажилтдаг эрдэнэ төлбөрийн ерөнхий захирлын үйлдвэр эрхлэлсэн орлогч гарын үсэгтэй энэ гэрээнд он сар өдөр хууль эрх зүйн газрын тэмдэг бүртгэлийн дугаар бүхий байхгүй. Ийм зүйлсүүд нь байхгүй. Нөгөөтэйгүр энэ эрдэм шинжилгээний бүтээл нь орхон сэлэнгийн сав газрыг хамгаалах шинжилгээ ухааны үндэслэл нэртэй ердөө 11 ботном гэж. 11 ширхэг юм. Энийг нэг бүрийг нь 1 тэрбум 300 сая төгрөгөөр үнэлсэн байна. Худлаагүй энэ гэрээ нь байгаа. Энэ шуурхай сегмент дээр байж байгаа. За ингээд гэрээгээ хийчихэд энэ саналаа удирдлагуудад хүргүүлдэг юм л ингэж. Гэрээнийхээ авсралтаар гаргаж байгаа. Монголын байгалийн шинжилгээ ухааны академиэс Эрдэнэ дуулалтын баяжуулах үйлдвэрт нийлүүлсэн орхон сэлэнгийн савыг хамгаалах шинжилгээ ухааны үндэслэл шинжилгээ ухааны бүтээлийг хоёр тал тохиролцсны үндсэн дээр үнэн нутгийг дараах байдлаар тохиролцвоо. Монголын байгалийн шинжилгээ ухааны академийн ерөнхийлөгч гардтгүй өөрийн талаас үнийн дүнг 6 сая доллар гэж танилцуулваа. Тэгээ бичгээр гэж. 6 сая доллар. Тэгээ ерөнхийлөгч гардтгүй үйлдвэр эрхлэлсэн захирал даваасан баг. Ингүүл эн чинь бүгд ингээл та. Үгүй Монголын нууц тавчаа ийм үнэ хүрсэн юм уу юу? Даанжуур маань ямар үнэ хүрсэн юм бэ? Нэг ботномыг, нэг ширхэг, нэг ботномыг тэрбум 300 саяар 11 ширхгийг 14 тэрбум 600 саяар эрдэнэ төлбөрөөр шахаад ээж болдгийм бол бүгд тэгэлд. Тэгж зарим усууд хилээд исэн мэт. Авилгалын шинжтэй мөнгө чинь албан ёсны нэр хаягта дансаар явдггүй маа гэдээсэн явж болдог юм шүү дээ. Ингээд яаж бид үндих юм бэ те? Өстой сонирн байгууз. За нэвтрүүлгийн цаг өндөрлөж байгаа маань хэсэг сэтгэл зүйч автобусны компани захирал удирдлагууд мөнгөн шуналтай амьтад ямар бодлого хэрэгжүүлж байна ажилч нь ийм байгаамаа л гэсэн байна. За шагийн билетийг зогсооно гэж ярилцаадаг хэрнээ өөрсдийнх нь билетийг яг кассан дотор нь зарж явахад тоогчгүй байх юм аа. Монголын үйлдвэрсний хөвлийн соёлын дуурд нь сая маскын тоглолтын хэвнийг зарж л байна лээ. Кассын цаана сууж байгаа хэрнээ тоож байгаа юм алгаал гэсэн байна. За хэрцэн гурил энэ хэрцэн гурил будаа болж байна л гэсэн байна. Ард түмэн баг үндийг 8 жил төр бариулсан бидтэй. Ганцаараа уулуургаагаас хувь хүртээ сууж байгаадаа ард түмнээс ичдгүй юм байхтаа л гэсэн байна. За хэрцэн гурил заваарсан юмнуудаас хичнээн хүмүүс авч хохирсон болдоо л гэсэн байна. Автобус компани биш улс өөрөө авах хэрэгтэй. Тэгвэл хуучин үйлшгэ байна. Хөвийн хөвчлөхэн алж байна шүү дээ гэсэн байна. Автобусны жолооч ажилчид нарт байгаа бус ямар удирдлагуудын тушаалыг дагаж ажиллаад байна гэдэг нь чухал байхаа гэсэн байна. Наад хүүхдийн мөнгө энтрээ болооч ээ. Хүүхэд гарах гэсэн бол өөрөө ажиллаа хийгээд хижээгээч ээ гэсэн байна. Ажиллаа хийхгүй байгаа хүүхд
хийхийг хүсдэггүй авилгалтай тэмцэх газрыг шахаж ажиллуулж чадсан баасантай амжилт үзье мундаг бүсгүй шүү гэсэн. За ийм сэтгэлдүүд бас ирж тээ. За Пүрэв гарагийн Монгол комент өндөрлөх болчихж байгаа юм байна доо. 18 цаг 40 минут найруулагч нэвтрүүлгийн эхэнд бидэнд нэг ийм л хугацааг олгосон юм. Маргааш баасан гараг захидлын өдрөөр үзэгч тав хүнтэй уулзаж энэ захидлуудыг уншиж дуулгая. Тэгэд одоо үзэгчдээс ирж байгаа сан сэтгэгдэл шүүмжлэлийг бол ажил хэрэгч байдлаар хүлээж авах нь зүйтэй. Захиагаа уншаад дуусгачаач гэж энэ хизээч дуустдаггүй юм. Нэг зүйлийг бас тайлбарлаж ойлгуулахад захидал бол өдөр болгон л ирж идэг юм. Зүгээр бидэнд олгогдож байгаа цаг минутаараа би бас боломжтой хугацаанд уншаад л яваа юм. Захиад дуусчихна гэж юусоо байхгүй. Энэ харилцаа байж байгаа цагт бол захидал ирж л байдаг шүү гэдгийг ойлгоорой үзэгчтэй. За дураа хэлээ дуусах уу? Тэгээ да. За. Монгол комментэд нэгдэцгээе. Хаяж комментиг өрчмөд өрцөн мэд. Кагуцэл